Орчингууд юм ярихгүй та. За. За. Сайн байцгаана уу, найзуудаа. Өнөөдөр бид Монголд ирсэн анхны шатаар зөөвөрлөгч гэж шинэ тооны төхөөрөмжийг туршиж үзэх гэж байна. SAS гэдэг Европоос ирсэн шатаар зөөвөрлөгч төхөөрөмжийг бид өөрсдөө Invictus компани оруулж ирсэн. Энэ тооны төхөөрөмжийг бид Монголд хамгийн эхэнд Монголын үндэсний телевиз дээр туршиж үзэж байна. Яаж ажилладаг вэ, ямар байдалтайгаар үйлдэлтэйгээр ажилладаг вэ гэдгийг өөрийн биеэр ингэж туршиж үзэж байна. Та бүгд мэддэг байх, өмнөх бүтээгдэхүүнүүдээ бүгдийг би бас өөрийн биеэр бас туршиж үзэж байсан. Энэ удаа ч гэсэн өөрийн биеэр туршиж үзэж байна. Тэгээд энэ бүтээгдэхүүний гол онцлог маань юу вэ гэхээр маш жижиг орон зайд хүнийг шатаар дээш доош өргөж авч явахад маш их хүндрэлтэй байдаг. Өргөхөд их хэцүү, авч явахад хэцүү байдаг. Энэ тохиолдолд манай Монгол шиг ихэнх байшин барилгууд нь хуучны лифтгүй, тэгээд хүн зөөвөрлөж авч явахад хүндрэлтэй тийм орон зайд яаж зөөвөрлөх вэ гэдгийг одоо үзэх гэж байна. Ингээ үзэж байна. Ингээд хамгийн аюулгүй ажиллагаа нь энэ олон энэ төрлийн бүтээгдэхүүн бол нэлээд олон байдаг. Гэхдээ энэ дотроос хамгийн аюулгүй ажиллагааг нь бид сонгож Монголд оруулж ирж байна. За, сая бол ингээд тэрэгцэртэйгээ бэхэлчиж байна. Дараа нь хүн нь бас юмыг яаж мэдэх вэ? Аюул болж магадгүй гэдэг үүднээс ийм бүс хэрэглэж байна. За. За, одоо ингээд шатаар явах мэдлээ хийж үзнэ гэдэг. Арагшаа ингээд гэдийлгэж байна. Тэгэхээр үндсэндээ хөндийн жингээ хойшоо авчиж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр үүнтэй төстэй уршиг олон хэрэгслүүд байдаг гэж хэлсэн. Тэднээс маань шатаар алхдаг хэрэгслүүд байдаг. А манай энэ хэрэгсэл болохоор гинжин тракторын гинж шиг системтэй. Энэ нэг доош яваад гинжин нэг харуулчаарай. За. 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 За, ингээд одоо дээшээ хийгээд явж байна. За, би зогсдоо гараа тавь даа. Одоо ингэхэд хар даа би ингээ хөдлөхөд унахгүй байгаа биз. Өөрөөр хэлбэл энэ аюулгүй ажиллагаа ямар ч хүнээс хүч шаардахгүй байгаа зүйл. Өөрөөр хэлбэл ингэсэн ч гэсэн хөдөлгөөнтэй байсан ч гэсэн унахгүй. Гэхдээ мэдээж энгийн ийм тохиолдол хэзээ ч байж болохгүй. Ямар ч тохиолдолд намайг өргөж явж байгаа хүн бариулаасаа барьж явах ёстой. За, дээш. За, ингээд шатаар явнаа. За, одоо доошлъё. Бид одоо ингээд доошоо бууж байна. Өөрөөр энэ хэрэгсэлтэйгээ бол ямар ч шатаар явж болно. 35 градусаас энэ наалуун өндөр бүлийн шатаар бол асуудалгүй явж болно гэсэн. За, одоо доош. За. Good. Ингээд дууслаа. Сонирхож үзсэн найзууддаа баярлалаа. Peace.